За та бүхэндээ нарийн мэндийг хүргэе. За давчхан шиг гурван асуулт асууч. Нэгт энэ ажлын хэсгээс л асууя л да. Энэ 2012 оноос хойш манай нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн бол Америк доллартай шилжүүлээд үзэхээр 4500 гэл энэ орчимд ингээд одоо сүүлийн 9 жил ингээд тогтцсон байх юм аа. Хин одоо яагаад энэ үзүүлэлтээ шийдсдгүй юм? Энэ талаар тав хүн хянзурын одоо судалгаа хийж дүгнэлт өгсөн юм байна. Одоо энээс энэ одоо трафикд нэрлдэг шүү дээ, тийм ээ. Одоо энэ хавханд орцсон энээс яаж гарах юм? Энэ дээр одоо энэ ер нь ямар бодлого байгаа юм засгаас. За нэгт. Хоёрт одоо энэ өрийн асуудал ингээл энэ төсөв алдагдaltaй байгаа, тийм ээ. Тэгээд энэ төсвийн алдагдлаа нөхөд өр тавьж байгаа бид нараа хөрөнгө оруулалтаа хийж байна. Зардлуудаа, урсгал зарлуудаа төлж байна. Тэгээд өрийг бол одоо ерөнхийдөө бас яг өргээд өр тэд вэ, нийт вэ, дотоодын нийт бүтээгдэхүүнд одоо өрийнх нь таазан туллаа, тулаагүй гэж яриад байгаа. Гэхдээ өрийн асуудал одоо асуудал бол юун дээр тулж асуудал болох юм бэ? Юу яагаад муу өр болох, яагаад сайн өр болох юм гэдэг бол энийг юун зарцуулж байгаас л одоо гол шалтгаалаад сайн өөр гэхээс шин таван үзүүлэлтээр энэ нэрэш харьцааг нь үзээд бид нар яриад амаргүй байгаа маа. Тэгэхээр энэ дээр одоо тэр урд одоо сайхан хөгжсөн төвчсөн орнуудын сайн жишгүүд байтгэл юм байна. Одоо алтан дөрөнгөд нэрэл гэдэг тэр өр зээл тавиад одоо бид нар энэ төсвийн хаалтгыг нөхч байгаа бол тэр өрөөрөө бид нар зарц өрөө юун зарцуулах юм гэдгийг тодорхойлж өг. Энэ дөрөв журам одоо сангийн яам одоо засгийн газар бодлого байна. Одоо шилийн өрөө зөвхөн одоо энэ өөрийнхөө зардлыг хөрөнгө оруулалтаа нөх тэр төсөл рүү хийнэ. За тэр татврын орлогоор бол тэр урсгал зардал босоо тэр нийгмийн шинж чанартай төслүүдээ хийнэ гэсэн. Энэ хатуу дөрөв журам одоо тэр төсвийн доктортой байдлын хуйлдаа байна уу? Тэр дагалдаж холбогдож байгаа хуйлууд байдаг юм уу? Хэрвээ энэ байхгүй бол одоо энэ дагалдаж орж ирэх хуйлуудад энэ дөрөв журамаа энэ төсвийн жилээс авхуулаад оруулаад энэ дөрмөө өрөмтлэж өвчвөл бид нар бас өрөн дээр тавиад үнэхээр үр ашигтай төсөл хөтөлбөрүүд хийж байгаа дэмжий. Тэр та өрийн таазмаас гэдэг бол тэрийн дээш нь одоо авъя, нэмий. Энэ бол яг бид нар одоо энэ ялангуяа ийм хүнд нөхцөлд бол бид нар одоо тийм ээ энэ одоо нөхцөл байдлыг сөрж одоо хөрөнгө оруулалт хийж явах хэрэгтэй. Гэхдээ манай энэ хөгжлийн ийм төвшөнд байгаа улсын хувьд бол ер нь бол байнгын энэ дэд үтс рүү энэ улс орны энэ удаа дунд хугацаанд энэ өсөлтийг авчрах энэ төслүүд рүү хөрөнгө оруулалт байнга хийж явах хэрэгтэй учраас бол энийг бол одоо энэ дүрмийг л бид нар эндээс одоо нэг сайн жишг болгож яваад эндээс хуйлуудаа дагалдах хуйлуудаа өөрчлөлт оруулаад ямаар байна. Энэ дээр юу бодож байгаа юм? За гуравт бол одоо тэр төсвийн орлогыг нэмэгдүүлэх тал дээр бол мэдээ төсвийн одоо юу татврын орлогыг бол одоо төвшингийн нэмэх ийм асуудал байхгүй гэж түрүүн жавхлан сайж ярьж илээ. Тэгэхээр үүнд бааз хуурийг нэмээ, татврынхаа бааз хуурийг нэмээ гэж үзэж байгаа. Тэгэхээр бааз хуурийг нэмэхин тулд бол мэдээж бид нар чи одоо энэ бизнес хийдэг татвар төлдөг улсуудынхаа урамшуулж өгөх хэрэгтэй тийм ээ. Тэр бизнес хийх, хөрөнгө оруулалт хийх сэдлийг нэмэх хэрэгтэй. Тэгэхээр энэний эргэн тойронд байгаа энэ бизнес орчныг сайжруулах за тэр лиценз зөвшөөрөлтэй холбоотой гэж миний байнг зоо жохлон сайд болдын жохлон сайд. За зарим бүс гүшүүнд 200% саналд нийлж байна. Ер нь төслийн өрөөр санхүүжигдэж байгаа төслийн өрөө гэж энэ талаар ярьлаа гэж ойлголоо. Тэгэхээр бид энэ удаа засгийн газрын гадаад зээл авах бэлтгэл ажлыг хангахад мөрдөх журмыг батлуулахаар өөрийн удирдлагын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг одоо дагалдуулж төсөвтэйгээ зог барьсан байна. За энэ бодлогын хүрээнд гадаад зээлийн өрөнгөөр төслийг сонгох шалгуулахаас эхлээд гэрээ хэлцээр хийх хэрэгжилтийн шатанд үнэхээр одоо хөгжилд нэмэр болохоор тухайн салбартаа одоо эрсдлийн үнэлгээ хийгдэж эдийн засгийн тэзүүн үнэхээр одоо сайн хийгдээд ингээд үнэхээр эдийн засгийг өгөөж өгөх ийм төслүүдэл санхүүжүүлэхээр энийг хууль болгож оруулж ирж байгаа.
За тийм учраас цаашдаа за бид өөрөө өдрөд стратегийн хүрээнд өөрийнхөө дээд хязгаарыг ингээд таснаа багтаагаад бариад явна. Тэрнээр бол эргэлзэх зүйлгүй. За гарч байгаа орон зай болон одоо нэгэнт одоо соёрхон баталсан гэрээ нээгдсэн одоо зарцуулагдаага байгаа цаашдын энэ өрийн зарцуултууд дээр энэ хууль батлагдсанаар төслийн үр өгөөж маш бодитоор болох ёстой юм байна. Өөрөөр хэлбэл бид нар 5 жилийн хугацаатай бонд усход 10-20 жилийн урт хугацаанд өгөөж өгдөг дэд үтс рүү хийж болохгүй. Харин үнэхээр дэд үтс рүү 10-20-20-с дээш жилийн хугацаатай гадаадын одоо нэн хөнгөлттэй ийм зээлийн зөрөлтүүдийг төрлөн чиглүүлэх. Гэх мэт одоо зээлийн нөхцөлтөө уялдуулж төслөө санхүүжүүлэх, төслийн үр өгөөжийг сайжруулах, ийм чиглэл рүү нь одоо энэ өр зээлийн бодлогыг цаашд бариад явна. За, Жамгарлагийн Сквадр гүшин байхгүй, Чинбүтэн Ондрон гүшин байхгүй. За, очих. За, тэр нэгдүгээр асуулт тэр одоо энэ нэг хүн ногдох дотоодын нүүт бүтээгдэхүүн ингээ өсөхгүй гэсэн хүн дүгнэлт хийсэн юм байна уу гэж асуусан. Тэрний хариулт авъя та. За, хоёрт бас түрүү асууж амжаагүй байсан энэ дотооддоо бонд гаргах юм байна тийм ээ. Энэ бонд ч та ямар хэмжээтэй гарах вэ? Энэ дээр харахад бол 3.666 тэрбум хүртэлх ийм дотооддоо үнцээс гаргана гэж байна. Тэгэхээр энэ бонд ч та ямар хугацаатай гарах юм? За, тэгээ энэ ч одоо тэгээд эндгэсчүүлэх үү яах вэ? Ер нь тэгээд бас нэг асуудал гараад байгаа шүү дээ. 10.88 хөтөлбөртэй холбоотой явж байгаа нөгөө энэ зах зээл рүү хийж байгаа мөнгө маань яг бодит зах зээл эдийн засгаар гоохгүй наагур эргэлдээд тусаж гараад бонд болоод өвчих үед гэж болгоомжлсан ярианд гарч ирсэн. Энэ тал дээр ямар сэргийлсэн, энээс зайлсхийх ийм сөргүүр дагавар гарахгүй байх тал дээр ямар бодлого баримт? За, болдын жохлон сангийн сайд. За, дотоодын үнэлтийн сүүлийн 9 жил өсөлгүй явах вэ? За, нэг хүнд ногдох та нэ per capital асуусан баг. Тийм ээ. Нэг хүнд ногдох үнсний орлого гэдэг. Тийм. Нэг хүнд ногдох үнсний орлого. Тийм. Тийм, тийм. Тийм. Тэр үнэн шүү. Ер нь нэг хүнд ногдох үнсний орлого дотоодын үнэлтийн өсөлтийн хурдыг бол гүйцэхгүй хоцорж байгаа нь бол үнэ. Энэ үзүүл төрөө бол манайх дотоодын нэвтрэх түүнээр эзэлж байгаа олон улсдах хэмжээ дараалалаас бол хойгор хоцорж явна нь бол үнэ. За, тийм учраас цаашдаа бид дотоодын нэвтрэх түүний өсөлт, эдийн засгийнхаа өсөлтийг харахтаа энэ нэг хүн ногдох үнсний орлого бол байнга тооцоолж явж байгаа ёстой. За, бид нар тунд хугацааныхаа стратегийн зорилтыг тавиад 30 онд энэ зэрэн бүтэц гүшүүн дараа нь наран цагт арга энэ цаасаар сайн бичгээр тодорхой асуулууд авчиж. Тэгээ энэ өрийн стратеги. За, чиг засруугийн чимүр гүшүүн.